2010 онд 3 дугаар төрх эмнэлгийн байрыг нурааж шинэ амарчих газар барихаар 3 тэрбум төгрөгийн хөрөнгийг улсын төсөөс гаргаж байсан. Энэ цагаас хойш барилгын ажил удаашарч төсөв зардал нэмэгдсээр шинэ амарчих газрыг 16 тэрбум төгрөгөөр барьсан байна. Анх батлагдсан төсвөөсөө 5 дахин өндөр зардалтар баригдсан шинэ амарчих газар 150 ортой сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдчихэ. Өмнө нь амарчсан эхийг 18-24 цагийн хугацаанд эмчийн хэлтэнд байлгаад төрхөөс гаргадаг байсан бол шинэ амарчих газартай болсноор 2-3 хоногийн хугацаанд эхнэрээ хоёрын биеийн байдлыг хянах боломжтой болсон гэж эмчнэр хэлж байла. 15 орчим нэран эрчим тэмчилгийн тусдамж үзүүлэлт зориулагдсан ийм тусдамжийн юм газар бол нэгдсэн байна. За энэ 15 эрчим тэмчилгийн ор маань нэг хүүхдэд тусламж үзүүлэхэд одоо дулаан ор, инкубатор, за тэгээд тэр тухайн хүүхдийн амин үзүүлэлтийг хянах манд хяналтын монитортой эмчилгээ хийхэд зориулагдсан одоо туслын автомат шахуур гэдэг бүх юмнууд нь иж бүрнээр нэг хүүхдэд нэг одоо бүх иж бүрдэл одоо аппарат тоног төхөөрөмж бүгдээр хангагдсан байгаагаараа илүү давталтай. Эмчилгээний болоод оншилгооны дэвшилтэд хэлбэрүүд мөлийг нэвтэрнэ. Эмчнэр чанар, эмчнэрийн эмчилгээ үйлчилгээний чанар сайжирна, оншилгоо сайжирна. За эмнэлгийн одоо шинжлэх хэлбэрүүдийг бас нэвтрүүлнэ гэсэн ийм чиглэлтэй байгаа. Гол нь бол манайх төрхийн ажугаар эмэгтэйчүүдийн тасаг шинээр байгуулж ажиллах юм. Амглан амарчих газрын барилга өнөөдөр ашиглалтанд орсон. Харин жирэмсэн эмэгтэйчүүдийг ирэх сараас хүлээн авч үйл ажиллагаа эхлэнэ гэж албан хүмүүс хэллээ. Мөн тус амарчих газарт нэран сувлэгч, мис заслын сувлэгч мэрэгжилтэй болсон учраас шинээр авахш нэн шаардлагатай байгаа юм а. Монгол улс их нэран эрүүлмэндийг сайжруулах, эндэгдлийг тогтвортой бууруулж, төрөлтийг дэмжих бодлого арга хэмжээг тууштай хэрэгжүүлж байгаа. Үүний үр дүнд төрөлтийн тоо сүүлийн жилүүдэд хурдтай нэмэгдэж байгаа. 2000 онд жил 40 мянган гектарж байсан бол 2014 онд 81 мянган болсон. Төрөлтийн тоо 15 жилийн өмнөдтэй харьцуулахад 2 дахин нэмэгдэж 2015 онд монголчуудад 3 сая дахь иргэний өлгөдөж авсан билээ. Их нэран тусламж үйлчилгээний чанар хөтлөм сайжирч ихэнх эндэгдлийг 90 онтой харьцуулахад 6 дахин бууруулж чадлаа. За бид нар анх бол энэ эмнэлгийг нэг баригдах зардлыг 150 ортой эмнэлгийг бол нэг тухайн үеийн ханшаар 3 орчим тэрбум төгрөгөөр бол одоо батлагдах боломжтой гэж анх төсвийг нь бол хийжсэн. За дараа нь зураг цэсийн компани зурга хийж дуусгахтаа нэг 7 орчим тэрбум төгрөгөөр энэ барилга бол баригдана гэсэн. За ингээ энэ ингээ сүулдэ явсаар хагаад өнөөдөр бол нэг 16 орчим тэрбум төгрөгөөр энэ эмнэлэг одоо баригдаж ашиглалтанд орсон байгааг харахад бас бахархалтай байна. За харамсалтай нь бол яг хөө төсөв төртгөн ингэж их нэмэгдсэн нь бол одоо мэдээж олон хүний анхаарлыг татсан хил ам дагуулж ирсэн ийм одоо асуудал болж ирсэн. Амглан амарчих газар нь Баянзүрх дүүргийн 300 мянган иргэнд үйлчлэх юм а.